Та нар хин бэ? Бид бол шидтнүүд. Бид чамайг аврахаар ирсэн. Чи мэдэхгүй яж магадгүй. Гэхдээ тэр мангас чамайг хөөж байгаа. Яагаад? Би бол хинч биш. Тэр шалтгааныг л мэдэхгүй. Ганц мэдэж байгаа зүйл нь тэр чамайг хөөж байгаа. Бас тэр гараад ирлээ. Шидтнүүд хуурцхай. Зүсээ хуурахгүй мө? Нокид итгэж болноо.